Санхүүгийн зохицуулах хорооны тайлангаас харахад банк бус санхүүгийн байгууллагуудын 90% нь зээлийн үйл ажиллагаа, 27% нь гадаад валютын арилжаа хийж байгаа юм. Салбарын нийт хөрөнгө 2019 оны мөн үеэс 21.5%-аар буюу 329.1 тэрбум төгрөгөөр өсөж 1.9 их найт төгрөгт хүрсэн байна. Үүнээс харахад Иргэд арилжааны банкнд бус банк санхүүгийн байгууллагт хандах нь ихэссэн нь илт байгаа юм. Банк санхүүгийн байгууллагаас олгосон зээл бол арилжааны банкны салбартаа харьцуулахад 7.4% буюу одоо нийт 446 мянган зээлдэгчдэд 1.3 их найт төгрөгийн зээлийг олгосон гэсэн ийм тайлбар мэдээ байж байгаа. За зээлийн жингэсэн дундаж хүүгийн хувьд бол 2019 оны 20 дугаар үлрэлийн байдлаар бол 3.4% жингэсэн дундаж хүүтэй байсан бол 20 оны 2 дугаар үлрэлийн байдлаар сарын 2.9% буюу 0.5 пунктээр буурч 2.9% жингэсэн дундаж хүүтэйгээр иргэд аж ахуйн нэгжүүдэд зээлийг олгож ажилласан байгаа. Иргэд яралтай мөнгөний хэрэгцээ гарсан үед банкнд ханддаг. Мэдээж түргэн шуурхай найдвартай хүү багтай байх хэрэгтэй. Гэвч арилжааны банк үйлчилгээ удаан, олон төрлийн бичиг баримт шаардаж, иргэдэд явдал чирэгдэл учруулдаг гэх мэт олон шалтгаанаас үүдэн иргэд банкыг бус банк санхүүгийн байгууллагыг зорж байна. Зах зээл дээр бол одоо 498 банк санхүүгийн байгууллага зээлийн үйл ажиллагааны тусгай зөвшөөрлийн хүрээнд ард иргэдэд зээлийн үйлчилгээг хүргэж байгаа. Тэгэхээр 2020 оны 2 дугаар үлрэлийн байдлаар банк санхүүгийн байгууллагын салбарын жигнэсэн дунд зээлийн хувь бол сарын 2.9% хүрсэн байж байгаа. За энэ нь бол өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад бол 0.5 пунктээр буурсан ийм үзүүлэлт байж байгаа. Тэгэхээр яг өнгөрсөн 4 жилийн хугацаанд харахад бол банк санхүүгийн байгууллагуудаас олгож байгаа зээлийн хүү бол ер нь буурах хандлагатай байж байгаа. За иргэд одоо арилжааны банкаас илүү банк санхүүгийн байгууллагаар үйлчлүүлж байгаа гэдэг дээр бол яг банк санхүүгийн байгууллага нь бас өөр нэгэн онцлоготтой шийдвэр гаргалтын төвшин хурдан тийм ээ зээл олголтон дээр ямар нэгэн одоо шат дамжлага байхгүй шийдвэрийг хурдан шуурхай гаргадаг гэдэг юм уу иймэрхүү онцлогтой зүйлүүд байгаа учраас магадгүй иргэд үйлчлүүлэгчид бол банк санхүүгийн байгууллагыг сонгож зээлийн бүтээгдэхүүн үйлчлэгийг нь авч яаж магадгүй юм аа. Цаашид арилжааны банкнуудын үйлчилгээг хурцсгаж, илүү ухаалаг технологи руу шилжихгүй бол энхүү банк бос санхүүгийн байгууллагт орон зайгаа алдах магадлал өндөр байгааг дээрх мэдээлэл харуулж байна.